За энэ нэмэгдсэн өртөхийн албан дотор одоо энэ 2026 оны шинжилгээ хүрээнд одоо ингээд татвар ногдох одоо нөөцийн хамрагдах босхийг 50 саяас 400 сая төгрөг болгоод нэмэгдүүлж байгаа нь за яг ер нь бол жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд бол дэмжлэг болж байгаа. Гэхдээ ингээд харъя л да хэдүүлээ. Аж ахуйн нэгжийн орлогын албан дотор хэлбэршүүлсэн гормын 50 сая, 300 сая, 1.5 тэрбумын босго мөн хувь хүний орлогын албан дотор 1 тэрбум төгрөгийн хэлбэршүүлсэн гормын зохицуулт гэдэг ингээд маш олон хөнгөлөлт чөлөөлтүүд бүгдээрээ уялдаагүй тайлгнах хугацаа, татвар төлөх хугацаа, ер нь энэ татварын гормууд нь бүгдээрээ зөрүүтэй. Ингээд нэг өсөндөө нэгдсэн тогтолцоогүй болоод бид нар энэ их олон янзын хөнгөлөлт чөлөөлөлт рүү явж байна. Энэ бол одоо татварын нэгдсэн бодлогоо уялдаа тогтолцоог алга болгож байна гэж ингэж хувьдаа үзэж байна. За хоёрдугаар татварын ийм хөнгөлөлт чөлөөлөлт тэгээд энэ босхойг нь өндөрсгөх багасгах хэлбэршүүлсэн төлөм зэрэг нь яг үнэндээ бол төсвийн шууд бус зардал. Тэгээ одоогоор биднэрт энийг байтугай шууд зардлаа хэмжих тийм институт байхгүй. Тэгээ нэг мэдхэд энэ зардлаа одоо хэмжиж чадхаа байцсан. Ийм л байдалд хүрэх гээд байна л да. Тэгээ өнөөдөр одоо жижиг дунд бизнесийн татварын хөнгөлөлт, орон сууцны татварын дэмжлэг, өндөр технологийн хөрөнгө оруулалтын урамшуул гэдэг ийм маш олон төрлийн хөнгөлөлт урамшуул байж байна. Тэгээ энэний улмаас татварын бодлого өөрөө төсвийн далд зардал болж өөрчлөж байна. Энэ далд зардлыг хэмжиж тайлгнахаа болох байсан. Тийм учраас энэ олон улсын валютын сангаас гэдэг нөгөө татварын зардлын тайлангийн аргачлалыг хийгээд тэгээ энэ бүх төрлийн хөнгөлөлт чөлөөлтийг одоо нийт дотоодын нөхцөлд хэдэн хувь эзэлж байгаа юм? Орлогын ямар бүлэг, ямар салбар, ямар өмчлөлийг дэмжиж байгаа юм гэдгээр ингээд гаргаад анализ хийдэг энэ байдал руу шилжихгүй бол татварынхаа одоо тогтолцоог бид нар энэ олон төрлийн хөнгөлөлт чөлөөлтөөр эвдэж байна гэдгийг бол бас хэлье. За нэмэгдсэн өртөхийн албан татварыг хэн төлдөг вэ гэж. Өнөөдөр нэмэгдсэн өртөхийн албан татварыг иргэд төлж байгаа гэж ойлгож байгаа. За үнэхээр тусгай үнэтэй үйлчлэгээ үзүүлж байгаа бараа үйлчлэгээ зардаг хүмүүс бол өртөг ашиг дээр нэмэх нь одоо нэмэгдсэн өртөхийн татвараа нэмээд төлөөд явж байгаа. Манай Монгол улсад үн яаж тогтож байгаа вэ гэхээр зах зээлийн үнээрээ тогтож байгаа. Зах зээлийн үн тогтож байгаад ихэвчлэн нэмэгдсэн өртөхийн албан татварыг бизнес эрхлэгч 30%, дундын үйлдвэрлэн дамжуулан борлуулагч 30%, иргэд эцсийн худалдаа авагч 30% төлж байгаа шүү дээ. Гэтэл энийг бид нар бүгдээрингийн иргэд худалдаа авагч төлж байгаа гэж ингэж ангилж байгаа нь бол одоо бид нар эдийн засгийн тооцооллоо нэмэгдсэн өртөхийн албан татварын ачааллыг бол бүрэн ойлгохгүй байна. Тийм учраас ямар зарчмын санал байгаа даа нөхөөр энэ олон хөнгөлөлт чөлөөлтийн одоо зардал хийх ажил чинь өөрөө activity based cost буюу өртөг зардал нь энэ өнгөлтөөсөө илүү гарчих магадлалтай байна шүү. Тийм учраас нэмэгдсэн өртөхийн албан татварыг энэ олон хөнгөлөлт чөлөөлтөг болоод бүгдээрээ төлдөг болоод зүгээр одоо байгаа 2% хөнгөлтөөрөө нэмэх нь 3%-аар нь одоо татварынхаа хувь хэмжээг буулгаад одоо бүрөвдөрч гишүүний оруулж ирээд байгаа нийтдээ 5%-аар одоо татвараа бууруулчихад манай Монголын эдийн засагт ялангуяа бизнес эрхлэгчдэд маш үнэтэй хувь нэмэр болно. Татварын бааз зуур нэмэгдэнэ. Иргэдийн сэтгэл санаа сэргэнэ. Худалдаа авалтын өртөг буурна. Энэ далд зардал чинь өртөг буурахад огт нөлөөлөхгүй байгаа. Энэ далд зардал чинь өртгөө тооцож чадхаа байгаад бараа материалын үнийн өсөлтөнд хийж байгаа. Буцааж хураад аваад буцааж олгож байгаа зардал чинь шудраг бус байх нь эргэлзээтэй, ихтгэлцэл төрүүлэхгүй, тэрийг авсан хүн болгон чинээлэг болохгүй, тогтвортой ажлын байртаа болохгүй, төрөөс хамааралтай болно. Эргээд төрийн энийг хийх зардал нь